Урагшлал дугааллынхаа эхний угаалга бол эхлээд ер нь бол нүрээ угаахаас өмнө гараа сайхан савнда маш сайхан цэвэрлсэн байх шаардлагатай. Тэгээд нэг иймэрхүү хэмжээтэй аваад дээр нь усаа аваад ингээд чимхэж хийгээд ингээд гоожуулаараа нэг их хийгээд хэрэггүй усаа. Тэгээд зөөлх ингээд артаас нь ингээд гарын салаагаар усж байгаа хойноос нь ингээд аваарай. Хамгийн ихтэй хөөсрүүлж сурах нь аюул чухал байгаа. Тэгэхээр ямар ч даралтгүйгээр ингээд усаа ингээд даралтгүйгээр ингээд гараа ингээд хөдлөхөөр ийм гоё агаартай хөөс гарч ирэх. Энэ бол хамгийн чухал. Тэгэхээр энэ бол нэгсэнд одоо ингээд гар дагаад урсаад байх юм байхгүй. За тэнгуудаа эхний угаалтууд ерөөдөө нөгөө өдөржингөө мейкап бодсон бодох хэлээ авахтэй тийм юутай угаалт байгаа. Тийм учраас бүх одоо хэсгээ энэ сайхан савлаа угаах хэрэгтэй бүгд нь ингээд гар ирээд нүүрний хэсгийг бол огт хөдлөхгүйгээр маш хөнгөн угаан. Ер нь энэ лимф угаалтанд болохоор хамгийн чухал юм нь болохоор энэ үзэн хэсгийн угаалт. Яагаад тэгэхээр нөгөө гол лимф ингэж байгаа шүү дээ. Тийм учраас ер нь бол босоо гоё цэгсэн. Тэгэхээр та нар гэртээ нөгөө хүмүүс угаахаараа нойртой ингээд таландаа хараад ингээд бүхийгээд байдаг. Тэгвэл тэр лимф угаалт болдоггүй байгаа. Тэгэхээр яг аль болох сууж байгаа угаах нь хамгийн чухал байгаа шүү. Нуруу ихч байгаад ингээд угааж байгаа угаалт бол яг жинхэнэ лимф угаалт болдог. Тэгэхээр бид нар бүхийж угаахгүй яг ихцээрээ сууж угаалтаа хийхнэ. За ингээд эхний угаалтууд ингээд бүх одоо лимфийн хэсэгтээ ингээд хөөсөө хүргээд одоо яг энэ эрүүний яснаас доошоо жаахан даралттай. Яагаад тэгэхээр нөгөө лимф хэсгүүд байгаа. Энэ чихний артаас ингээд яг даралтаа бол ингээд чихнийхээ эндээс зөөлхөө явж байгаа даралтаа яг энэ эрүүний яс эхэлж ирсэн тийм. Эндээс жаахан ингээд даралттайгаар өргөжлүүлээд ингээд өгчнө. За тэгээ энийг сайхан болоонороо ачаад авчнаа. Ингээд өнөөдрийн мейкап өдрөө ингээд сайхан ачаад авчаарай. Арчигтай хүртэл та нар ерөөхдөө нүүрний хэсэгт бол маш гоё тийм цэвэрхэн болгоомжтой харьцан шөнөөртэй. За тэгээд ингээд эхний угаалт бол ингээд болчлаа. За хоёр дахь угаалт болохоор гүн цэвэрлэгээ. Гүн цэвэрлэгээ гараа сайхан ингээд норгочоод тэгээд бас ингээд хөөснөөсөө хоёр дахь угаалт бол гүн цэвэрлэгээ учраас арай жаахан хоёр угаалтнаас жаахан ариун хөөс авчаарай. Тэгээд ерөөсөө дарахгүйгээр гар дээрээ ингээд хөөсөө хөөсүүлээ. За тэнгуудаа ерөөс 7 хурууд эрүүн дээгүүр бусд нь бол эрүүн доогуур. Тэгээд нэг чихний доотлоос нөгөө чихний яраал хүртэл ингээд ямар ч даралтгүй шүү. Энэ дээр бол арьсрээс огт хөдлөхгүй хөнгөн. Тэгэхээр бүх угаалтыг бол энэ бол лимфийн угаалтын хамгийн гол эхлэл бол энэ байгаа. Яагаад тэгэхээр гол лимфийн бохирдлоо бол эхлээд хамгийн сайн сулж өгөх хэрэгтэй. Тэ өмнө нь байсан бохирдлуудаа бид нар яах нь сулж өгчөж дараагийн угаалтын бохирдлууд энэ доошоо бууж ирэх учраас энэ доотлохыг маш сайн сулж өгөх шаардлагатай байгаа шүү. За ингээд энэ дээр нэг талдаа нэг 10 явдаг ч юм уу. За тэгээ өөрийнхөө нүрийг ерөнхийдөө ингээд харж байгаа. Ер нь ихэнхдээ хүмүүс нэг тал нарай жахан том тий нүддэг талаас энэ болоод байдаг. Тэгвэл хэрвээ тэр тохиолдолд яах юм бол энэ талдаа 10 явсан бол энэ талдаа 20 явах жишээ нь ингээд ангаар нь өөрөөр хэлбэл одоо яах нь угаалтаараа бас дизайн хийгээд явдаг гэсэн үг байна. Минийх энэ тал нь нөгөө айгуу том байдаг. Ягаад тэгэхээр нөгөө энэ талын араа ингээд нөгөө цоороод тэгээд нөгөө яг ломбтуулсан ч гэсэн тэрүүхий нэг хит хоногтой энэгээрээ мэдхгүй яжгаад энэгээрээ зажилсаар хагаад одоо бүр байнга рефлекс болсон. Энэ талаараа тийм байнга энэ талаараа заж. Тэгэхээр шүднээс үүсэж байгаа асуудал бол яг адилхан болно гэхэд бол асуудалтай. Гэхдээ тодорхой хэмжээгээр яах нь тэрийг ялгаатай талыг бууруулж болно гэсэн үг байна шүү дээ. За ингээд энэ бол эхний шугам. Хоёр дахь шугам болохоор 7 хурууд уруулан дээгүүрээ бусд нь эрүүн дээг. Ингээд тэгээд чихний яг ингээд донтлын хэсэг рүү ингээд татна. Яг ингээд за ингээд донтлын хэсэг рүү. За ингээд бас бичлэгтэй. За ингээд
дунд хэсэгтээ ингээд явж байна. За тэгээд усаа ингээд бид нар дундуур угааж идэл ингээд ус арьс руу ороод ингээд шингээд байгаа штэ. Тэгээ усаа нэмээд ингээд хоёр дахь хөөсрүүлэлт ингээд хөөсрүүлэлтээ хийж явахдаа эхлээ заавал дахиад эндээсээ нэг ингээ хоёр шударчж байгаараа яагаад гэвэл энэ лимфрүүл ороод байгаа байхгүй миний ингэж угааж байгаа хэсэгч лимфрүүл явж байгаа гэсэн байна. За тэгээд дараагийн шугам болохоор ерөнхийдөө духыг бол ингээд хөмсгөө бүгднийг нь оруулаад ямар ч одоо гар мар маш сул шүү. За өөр ингээд гараа сайхан хурууныхаа хэсгийг сурлаад өгчгөр маш гоё хөнхөө угаалт болдог байгаа. За ингээд дараагийнх нь хамар дээрээс доош нь. За тэгээд хамрын хажуу талыг бол яг энэ нүдний ухархааны эндээс эхлээд ингээ угаавал их гоё юм нөгөө хамар маань өндөрсөж энэ хэсгээр байгаа хав маань арилаад нөгөө бид нар гэрэл сүүдэр хийгээд байдаг шүү дээ хамраа өндөрсгөө. Тийм юм ямар шаардлага болдог. Маш гоё ингээд хамар маань өндөр болоод ирдэг. Энэ хэсэгт байгаа энэ нийлцэн нэг юм хавангийн аваар л байгаа байхгүй. Тэрийг яах нь чиглүүлээд ингээд угаагаад өгчихнө гэсэн. За дараагийн шугам болохоор энэ яг жавж ингээ унждаг шүү дээ. Энэ унжиж байгаа лайнаас ахуулаад өргөөд хөмсгний яг үсэн доор л тэр энэ өвчлөө үсгээд байгаа болчих байгаа байхгүй. Зангирсан үсэн дээгүүр яваад тэгээд духан дээгүүр ингээд. За ингэснээр бол одоо ингээд үнсэндээ арьсаа бас угаалтаараа өргөж өгч юм гэсэн. Жавчныхаа давхар юм чинь хацрын энэ шанааны хэсэг өргөгдчихөж байгаа нь тий. Тэгээд энэ хөмсгний болчин суллагдчихж байгаа гэсэн үг байна. Тэгэхээр бүгдөө эдгээр ч утга учиртай угаалтууд байгаа. Тэгээд энэ доош явахдаа энэ нэг лимфийн өвчийг энэгээр яваад байгаа байхгүй. Тэгэхээр бүр энэ ардуур явна шүү. Манайхан ингэж урдуур яваад байдаг үгүй шүү. За ингээд одоо өөрөө угаахаараа ингэчээд энэ бүр энэгээр явна шүү. Тийм тэгэхгүй манайхан ингээд энэгээр яваад байдаг. Нүрэл угаа тийм хацраг хэсгээр. Тийм. Тэгэхээр энэ чи өөрөө лимф угаалт гэдэг нь тэрэндээ байгаа байхгүй. Лимфүүдээс яах ингээд хөгөөд энэ артлынхаа бүр ингээд юуны урдуур яваад байх нь шүү дээ. За тэнгууд нүд босоо өөр дээрээ бол ингээд хийгээд өгдөг тийм. Тэгэхээр яг дээдлийн зовхыг яг ингээд шанаараа ингээд жаахан өргөсөн марктай ингээд өргөсрүүгээ тултлуулаад яагаад өгсний нөгөө лимфийн л юу яваад байгаа учраас заавал яг бүр ингээд тултал өсрүүгээ оруулж өгнө гэсэн байна. За тэгээд доотлын зовх бол бас ингээд хараа нүднийхээ голоос авч байгаа шүү. Ингээд голоос аваад жаахан өргөөд өгчнө. За хацрын угаалт муу ялгаа авахгүй ингээд бас нөгөө энэ бүр энэ чихний урдуур ингэж явж байгаа шүү. Энэ бас лимф угаалт. Ерөөсөө тийм лимфийн урсгалыг л сайхан чөлөөтэй болгоод өгчих юм бол бид нар энэ мейкапын бүтээгдэхүүн болон нүүрэн дээр үүссэн бохирдлоо бол энэ лимфийнхаа урсгалаар гадагшлуулаад цэвэрлээд өгчих гэсэн. Тэгээд яг босоогоор сууж агаад энийг яг чүд ийм даралттайгаар доош нь ингээд дарахад чинийх нь амар хөндөр тийм. Би ойрт ерөөсөө угаагаа ингэж нэг. Тэгэхээр лимф угаалт хийж чил бид нар нүүрнийхээ хаван хөөн тэгээд бас нүүрэнд үүсэж байгаа энэ сэвэх нүсөө тоолоо батгшил гэдэг чинь ерөөсөө лимфийн угаалтаар л гадагшилж байгаа. Амар хөндөр. За тэгээ энэ эгмний ясны дээгүүр явж байгаа энэ хонгорхоо зарим хүнийх ингээ бөглөрөлтэй байдаг. Тэгвэл энийгээ сайхан ингээ гаргаж өгнө шүү, дарж өгнө шүү. Дарж өгч бохирдоо яг энэ хонгорхоо руу ингэж оруулж өгнө. За тэгээд лимфийн бөглөрдөөс үүсдэг бас нэг аюу бол энэ артлын шилэн үзүүний энэ нөгөө овоолт байдаг шүү дээ, тийм. Минийх бүр амар байцтай. Тэгэхээр энэ овгор энтрийг бол дандаа яаж яахан даралттайгаар яваад за энэ юуныхыг болохоор хуингийнхыг болохоор эгмний ясны доогоор ингэж өгнө. Тэгэхээр нөгөө хүзүүгээ энэ чинь ингээ хуин шүү дээ. Яг ингээ гурвалжлаад байгаа чинь тийм. Тэгэхээр энийгээ сайхан өөрөө хөөсөрөө ингэж жаахан даралтаа угааж байгаа. Татхтаа эгмний ясны доогоор ингэж оруулаад лимфийнхыг болохоор эгмний ясны дээгүүр ингэж явуулж байгаа. Жаахан ингэж хүзүүгээ сайхан дарж өчөөд ясныхаа төгсгөлөөс ингэж орж өгнө шүү. Айгу
хүн дээр би ерөөсө хүнээр нүрээ угаалгаж байгаагүй өөрөө л хүний нүрээ угааддаг байсан билээс өөр юм байна. Би бүр өнөөдөр яг ингээ өөр дээр яг мэдрий гэж ингээ бодоод тийм хүмүүс маань ингээ бохирдол их байна. Одоо ингээ нэмэгдээд байна гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр яг өөр дээрээ бас ингээ яг яаж угаагаад ямар мэдрэмж төрсөн гэдэг нь мэдэрмээр санагдаад зарж ирсэн. Тэгэхээр энэ нэг лимф угаалт гэдэг чинь өөр аюул чухал юм байхгүй. Тэгэхээр одоо дараагийн лимф болохоор хараа чихний эндээс үл дарахгүй шүү. Чихний эндээс зөөлхөө яваад яг ясан дээр ирэнгуудаа даралттайгаар урагшна. Ингээд одоо чихний энэ хэсэгтээ бол хүн аюул болгоомжтой харьцдаг. Яг тэгэхээр чих ч өөрөө хүний тэнцвэрийн эрхтэн байдаг. Тийм учраас чихний энэ хэсгийг зүгээр артлаас нь ингээд хийж өгвөл яг гэрүүний яснаас ингээд доош нь урагшаа ингээд түлхэж ингэж бохирдлын гаргаж өгнө. Чиний болохоор эндээ тийм хаз бүгд чинь ингээд амар тийм энэ ингээд бүгдрэл гэсэн үг байхгүй. Тэгэхээр энэ бүгдрэл гарч ижил бид нар яах нь эрүүл байна, эмчлэгдэнэ гэсэн үг байхгүй. За тэгээд аанда ингээд лимф угаалтыг ингээд дээрэс нь ингээд яг чихний энэ доороос эхэлж байгаа шүү. Яг ингэж дарж байгаа шүү. Тийм байгаас нөгөө гол юугаа ингээд дагуулаад ингээд дарна. Ингээд дараад ингэнгүүтээ төгсгөлөөс нь ингээд хөөгд байна гэсэн үг байхгүй. Төгсгөлөөс нь хөөж сайн ингээд даралтай хийчих юм гэсэн. За энэ бол хүзүү бол бараг л би одоо манай Монголын нөхцөлд бол бид нэр ихэвчлэн лимфийн бохирдол асар өндөртэй байна. Яагаад тэгэхээр хөдөлгөөний дутагдал ихтэй монголчууд. Ер нь бол лимф гадагшлуулдаг юм чи ерөөсөө гүйлд хараад алхалт байхгүй юу. Тийм учраас яа тэгэхээр хүн ингэж дөргичж лимфийн урсгал ингэж доош ингэ бохирдлоо гаргаж идэг байна. Тэгэхээр нөгөө алхахаар хүн ирүүл байгаад байна, гүүхэр хүн ирүүл байгаад байгаа шалтгаан нь өөр тэр байхгүй юу. Тэгэхээр ерөөсөө лимф маань нуруу сайхан нэгц. Тэгээд энэ угаалтыг хийж яхад л зөвөр гадагшилж байна л гэж ойлгох нь шүү дээ. Тэгэхээр хүзүүгээ байнга ингэж ер нь бол бүх угаалтан дээр хүзүү байгаа. Манай монголчууд бол бүр ялангуяа их хүзүүний угаалт шаардлагатай байгаа шүү. Лимфийн өөрөө ихлээр сулж өгчиж тэгээд дээрээс нөгөө бохирдлоо чи энийг гарна уу гэхээс биш яах нь. Тэгээд лимфийн бүгдлээс болоод тэр нөгөө юунууд чи гадагшихгүй байгаа болохоор тэр батгах шиг бид чи илүү наашаа гарч ирээд байгаа байхгүй. Тэгэхээр одоо нөгөө нэгэнт ингээ хүмүүс нөгөө юу манайх чи нөгөө чочрох технологитой шүү дээ. Чочроод ингээд лимф гарцсан юу батга энэ гарцсан хүн байгаа. Одоо зүгээр батганыхаа нүүрнийхээ хэсгийн угаалтыг жаахан богинохын игээд нэлийн богинохын ий заа юм. Тэгчээд ер нь бол ихэвчлэн хүзүүг байгаа. Ингээд лимфээс гаргаад өгч. Тэгээд аандаа ингээд нөгөөдөг чинь гайгүй татгаад байна. Тэгээд хөөсөрөө угааж байгаа дахиад жаахан хэсгээд ирвэл лимфээс сайхан угаагаад нөгөө угаалтаа богиносгоод байна. Заримдаа ганц хоёр өдөр нүрээ хэсгээ орхих жишээний тий зүгээр нөгөө юугаар цэвэрхэн юуг сайхан тэр чинь бас нэг бас нэг эмзэгшил үүсэж байгаа шүү дээ. Дарсан үүсэж байгаа учраас нөгөө цэвэрхэн ачаараар ингээд бигнүүр тавиад цэвэрлээд авчиж байгаа шүү дээ. Гэхдээ ачаараа хөлдөөхгүй шүү чиг дарсан ачаараа сайхан хөргөчл гэж байгаа хүүхнээр нүүрэн дээр тавьж байгаа. Тэгээд бохирдлаасаа харчж аваад тэгээд хүзүүгээ бол маш сайн байгаа. Тиймдээ чөлөөлж чиг бид нар яах нь маш сайн угаалт болноос салхина гэсэн хэлээд. Тэгэхээр монголчуудын болохоор тийм онцлог байна. Яг мэдэгдээд байна. Хураа амьсгалтай, дээрээс нь агарын бохирдол ихтэй. Тэгээд баталгаагүй янз бүрийн бүтээгдэхүүнээр бид нар хоол унд хийж идэж тий. Тэр мөртөө бүгднтэй холбоотой учраас үзүүнийхээ лимфийг маш сайн угааж өгнө. За ингээд хоёр дахь угаалтууд үзье. Бүдүүн чи хаагаараа зүгээр. Шагшиг. сайн уу баяд ч байгаа шүү байна гэж. За ингээд хоёр дахь угаалтаа дуусгач. За ингээд хоёр дахь угаалт болохоор ингээд гүн цэвэрлэгээ байгаа. Би бараг цав цагаан болчихгүй юу. Лимф угаалт хийхээр угаасаа хүний нөгөө нүүрний юу хавн энэ илүү арилна. Хүний нүүрний хавн илүү арилна. Бас нүүрний өнгө энэ сэргэх нь бүр шал өрөөдөг байхгүй. За тийм 3 дахь угаалт болохоор ерөнхийдөө массаж угаалт хийгээд байгаа. За би бол массаж угаалтыг бол 35-аас дээш насныхан бүгдэнд нь бол массажтай угаалтыг зөвлөд байгаа шүү. Тэ массаж өөрөө юу вэ? Булчинг сэрэн, булчинг сулж өгнө, цусны рэлтийг сайжруулна. Тэгэхээр арсны ерөөсөө сэргэх гол юмнууд ерөөсөө массажинд байгаа байхгүй юу?
гол шалтгаан гоё залуужих шалтгаан бол ерөнхийдөө массаж нь байгаа. Гүн цэвэрлэгээ гэдэг чинь үндсэндээ л лимф явуулсан. Лимфээр л яг нэг бохирдлоос гаргаж авахыг л хэлээд байгаа. За ингээд нөгөө 7 орох орол 90 дээгүүр яваад бус нь 90 доогуур л яваад байна шүү дээ тий. За тэгээ хоёр дахь юу нь болохоор 7 орох оруулан дээгүүр бус нь ингээд бүр чихний нөгөө дунд хэсгийн зоон руу л явж байгаа гэсэн үг. Чихээ тултал угаа шүү. Тэр чихээ тултал угаа нь тэр чихний ардлын тэр юу урдуур тэр бүр тултал явуулна гэдэг чинь бүгдээрээ өөрөө лимф угаалт юм байна шүү. Тэгэхээр бид нар лимф угаалтаа дутуу хийснээс болоод л асуудлууд үүсэж байгаа гэсэн. За энийг ч гэсэн бүр ингээд өснийхээ хаяараа энэ шанааныхаа энэ рүү сайн оруулж ингэж угаагаараа тэгээд хөмсгөө бас оруулаарай. Хөмсөг оруулснаар дээдлийн дохны үрчлэнийг үүсгээд байгаа. Нөгөө хөмсгний доорх хөндлөн булчин босоо булчин гэж хангадлаас болоод хөмсгний дотоод хоёр хөмсгийн хооронд босоо үрчлээс болон дохны үрчлээ үүсээд байгаа ш. За энэ дараа болохоор хамар. Маш гоё хамар босч байгаа шүү хүмүүсийн хамар. За босч байгаа шалтгаан ерөөсөө л энэ хамрын хажуу талын энэ юг хаван аюул сайн хөөж өгнө. Энэ дээр даралт хэрэггүй шүү дээ. Зөвхөн энэ хөөсөөр угааж байгаа энэ хэсгэнд чинь хаван хангалттай буугаад өгч. Тэгээд нөгөө юугаа хийгээд энэ ч нөгөө анчин захирлын нөгөө том тайраг жижиг тайраг гэдэг шалтгаан чинь энд яваад энэ чинь бас лимф угаалт яваад байна. Угаасаа нэг хацранд бол гэртээ тэргүү бид нар ингээл явж байхад энэ төр хөрөлцөж байгаа шүү дээ. Хөрөлцсөн тийм. Энэ ингээд ээлжлээд байгаа ч ерөөсөө лимф угаалт хийдэг байгаа ш. За тэгээд цаа. Өдрөл ингээд басаагаараа ингээд явна ш тий. Тэгээд бас нууцын зохиол болохоор. Тэгээд бас нөгөө батгшил их гарч байгаа хүмүүс маань нүүрээ угаахаас өмнө нөгөө бактери эсрэг савангаар ингээ гараа угаачаад тэгээд ингээ нүүрээ бас угаадаг. Тэр айгүй буруу шүү. Эхлээд скин токсихоос савангаар гараа маш сайхан цэвэрлж угаагаад тэгээд ер нь усан дээрээ бас айгүй сайн анхаарал хандуулмаар юм гэлээ те. Айлх гоё цэвэр ус эсвэл нөгөө шүлтжүүлсэн ус мус те гоё уснууд одоо бас гарцсан байна. Тэгэхээр тийм усаар угаавал илүү бас үр дүнтэй юм шиг санагдаад байна. Хүчлэг ус нөгөө шүүс ус гэж жишээ нь Vanaco энэ чи айгүй хүчлэг ус шүү дээ. Хүчлэг ус чинь чиний нарьсан дээр нөгөө батгашаад энэ чи өрөвсөл үүснэ гэдэг чинь бас тэр чинь хүчлэгчсэн байгаа байхгүй юу? Тэгэхээр тэрийг яаж яд хүчлэг юм дээр яачаар бас сэдрэх усны бас чанар их нөлөөлж байгаа шүү. Угааж байгаа. Би ч одоо нөгөө бүр ингээд офс дээр нөгөө цэвэршүүлэгч маш гоё имчилгээний усны шүүлтүүд тавьсан байгаа. Тэрийг бас давхар тэрнийх ч бас байж магадгүй. Одоогийн байдлаар бол манай дээр нэг учиргүй ямар батдаг гэдэг тий. Яг хөө тэр ус айгүй гоё нөгөө манай багийн хүм ингээ авч хэрэгэлсэн тэр ус шүүгчийг гэсэн чи айгүй гоё байна гэсэн юурсэн шүү дээ. Эхлээд ингээд бүр ингээд биеэс хорыг айгүй сайн гадагшлалт юм байна. Тэгээд тэр их чимээр жил бүтээгдэхүүнээ хэрэглээд ерөнхийдөө маш гоё болж исэн. Тэгээд сая солонгос явчаа хэдхэн онцод ирсэн чинь нүүр нь бүр ямар ч хүрчлээгүй болсон байлээ. Тэгээд нөгөө усаараа л угаагаад байгаа гэсэн. Тэгэл урдныхаа угаадгаар. Тэгээд тань дээр бас ирж угаалгасан юм билээ шүү дээ. Тэгээд тэр угаалтаас сураад одоо бүр аюу гоё болсон байлээ. Тэгээд усаал үнэхээр гоё байна гэсэн. Гэр бүлээрээ хэрэглээд бүгдээрээс тэ гоё байна гэж магтчихна гэсэн. Усны аппарат бол гайхамшигтай. Нөгөө өөр Монголын цэнгэл эмчрүү манай монголчууд очиж эмчилгээ хийгээд байдаг шүү дээ. Тэр эмчийн аппарат байхгүй юу? Тэгээд тэр эмчээс нааш нэг альбесаар нэг оруулж байгаа. Тэр альбесных нь юмас хараад ингээ хэрэглэж байгаа ус. Тэгээд бүр саах
анхаарах болно. Тулаа өвчнийг бол өстэй баг бүрийн юм шүү дээ. Одоо нэг оюун сувдэл гэдэг байдаг шүү дээ. Наривдaltaй байдаг. Тэднийх тэр яг шугамн тоологдгийг авцсан. Тэгээд тэрүүгээр имчилгээ хийгээд байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар бол ядаж үгүй байг л дээ тийм үү. Уухсан энэгээр аваад угаахсан энэгээр ингээд юм чинь эн чинь нөгөө шүүлтэр мөлтөр салахгүй 10 жилийн баталгаатай. Тэгээд 800 тонн ус шүү. 800 тонн гэж чинь одоо юу штэ. Жилдээ бол би яг үнэ хэлэхэд манайх бол нэг өөр одоо брендинг нэлээд яах вэ? Шүүгчтэй. Тэгээд тэр маань нэг 5 тонн ус шүү гэдэг. Сольдог шүүлтэрийн. Тэгэхэд бол тэрийг манайх 5 хамбалтай хахад нэг жил 3 сар хэрэглээл дахиад тэгэл шүүлтэрээ сольдог байхгүй. Тэгэхэд энэ шүүлтэр салахгүй. Тэгээд ийм гоё. Ер нь бол тэгээд нүүрний, арсны, ходоод гизний одоо бүх асуудал тий хүний биеийн бүх одоо асуудалд ер нь бол ус амар чухал гэдгийг ер нь бол ус нөгөө хамгийн гол нь өөрөө хүмүүсээ хүний биеийг харгуужуулах хэрэгтэй шүү дээ. Тэгтэл нөгөө энэ аппаратны болохоор гол надад даваа тал нь юу санагдсан гэхээр харгуужуулах процесс нь хурдан. Ерөөсө харгуужуулах тэр хүний биед ороод харгуужуулах процесс нь аягүй маш хурдан явагдаж байгаа. Нөгөө гоё туршилт мөршилтөө зөндөө байгаа. Тэгээд тог могон залахгүй, шүүлтүр салахгүй маш энгийн хэрэглээ. харин тийм байлээ тий. Тэгээд яахгүй юу эндээс хурж ирээд ус аваад нэг 7 хоног моног авч дээжилж үзэж хэрэглэж үзээрэй. Нүүр мөр аваагаа тий. Тийм бас боломж байгаа юм биш үү? Манай нөгөө бохирдол ихтэй хүмүүс маань уснаас дээжилж авч үзээд савн хийж авч аваад нүүр аваагаа дууж үзээд тэгж болохоор шүү. За тэгээ батхтай хүмүүс маань бас нөгөө юу штэ гаднаасаа ингээ гоо сайхны гоё бүтээгдэхүүн хэрэглээд ямар ч одоо тий хичнээн хэрэглэж байгаа ч гэсэн дотор гиз ходоод цэс маш сайхан эрүүл байх ёстой. Тэгэхээр хэрвээ зэс өтгөрлөлтөй олдсон оголох хэрэгтэй, шингэлэх хэрэгтэй. За дээрэс нь ходоод өвддөг тий буруу холддог бол дотроосоо заавал бүдүүнээр ингээд цэвэрлэх бактери ч юм уу. Гэхдээ зөвийг нь маш сайн зөвийг нь сонгож хэрэглэх нь аягүй зөв шүү. Бохирдлоо маш сайн гадагшлах хэрэгтэй гэсэн үг. Тийм. Бид нэр лимф угаалт хийхээр хүмүүст хамгийн түрүүнд харагдаж байгаа нь юу вэ гэхээр маш хурдан хаван бодог. Маш хурдан хаван боон тэгээд маш хурдан энэ хүзүү нарийнсан энэ чинь нөгөө лимфийн бүхэлдээс үүссэн л шалт асуудлууд шүү дээ. Тэгээд бид нар яг мэдэгддэг байхгүй юу? Ингээд хүзүү нарийсаад тэгээд нүүрний хавнан буугаад нүүр жижигрээд ирчдэг. Хамаагүй шүү дээ. Тэг. За ингээд сайхан лимфийн хөөн хавлаа. Тэгээд ингээд лимфийн угаалт хийлгээд ингээд яхад нөгөө тархинсан сайжраад ирэхээр хүн жаа ингээд талгаа эргэх ч юм уу, талгаа дүүрэх ч юм уу тэр яаж юм хүчсэн сайжирж байна. Тэгэхээр тэр эдрийг бол битээ асуудал гэж бодоорой. Тэр бол тэгээд 1 юм уу 2 өдөр өгүүлж тэгээд нөгөө хэрийн гормонд орчих шүү дээ. Тэгээд нойр бол маш сайн хүрдэг. Тийм тий. Намайг гайхуулаад тэгэхээр энэ хүзүүний угаалт энэ манай монголчуудын хувьд илүү шаардлагатай байгаа гэдэг нь лимфтэй холбоотой ахны тэгээд одоо манай одноо маань хүртэл эндээ ингээд чи би нөгөө харин тийм дандаа оройдож ороод тэгээд яадаг байхгүй газ нүрээ угаачаал хортой гал тэгэл өөр дээрээ ерөөсөө тэгж лимфи угаалтаа сайн хийж чадахгүй л байгаад байгаа. Сая хөдөө 1 сар болохтой харинстай төмпөнтэй найзлаад аягүй сайн угаасан. Тэгсэн чинь өөр жижигрээл ирсэн нэрээ. Лимфи энэ угаалт бол өстой маш чухал монголчууд бүр илүү байгаа шүү. Яа ингэ. Би бүр цаа болсон. Орж ирснээсээ. За, ингээд угаалтаа хийж дараа нь гуйжуулалт яаж хийх талаар бас жижигхэн бичлэг оруулаад тавья. Та нар маань лимфи угаалтаа маш сайн дагаад хийгээрэй. За түр баяртай.